За хударсан да. Хутгаа төөсөн хөмөрлөө. Давлаа. За мөн сайхан Монгол улсын начин Цулуунбат хойшоо хандлан хутгасан байна дээр нь. Барилдааны төгсгөлд хөмрөө болгоод. За үнэхээр бас. За Төв аймгийн өндөр ширээцсэн мөрөдөх аймгийн орсон хүдэр болго улсын начин Даштай. За хоёр бүхийн барилдаан Элэг Сэнжигний университет Дашин өрөн Сэнжигний университет зайлаа дугтарсан юм байна. Тэн дээр нь өөрийн хөнгөн татсан барилдааны эгзэгийн хий таарсан юм уу? За элэг бүсний барьцаанаас зүүн талд нь хонгодсон юм байна. Хонгодоо зүүн талд нь дагуулад хөмөрөх гэсэн сөрөө сугадаад дайрцсан байна. За зүүн гар элэг бүсний барьцтай байсан Орхонбаяр чинь зүүн сугандан сэжээд хонгонд суусан. За дагуулад мушгисан хөмөрсөн. Хөмрөн дээр бол сайхан согтоод биеэн суллаа дээр нь тод үлдсэн. За зүүн хөлдөн суулаад дутуудлаа. Зүүн хөлдөн суугаад тахимдах гээд тууц урдуур хонтор татлаа. За бар хонгонд суулаа. За зөрүүлээ тогтсондоо. Цацлаа. Та заран зохиол цацаа гаргаад ирж байна. Архангай аймгийн Батсангэлсэн Мариата бүхэл их тэвжээний бүх аймгийн арсан Батцөхийн Зоригт Баатар улсын начин Бадам сүрэнгээр дөрөв давлаа. За Сэнжигний суршаан дугтраад буцаагаад баруун талд нь гоё сэжиж орсон. За энэ дээр бол давуулаад тогсон. Бадам сүрэн начин бол өөрөө давуулсан барьцаа алдсан. Хоёр. За улсын начин Амарсайхан аймгийн арслан. За тойрол ашгаа татлаа дутууцсан. За Нямаа арслан бол ер нь их бэлтгэл сайтай байгаа. Авирлаа. Мэхэн гүйцээлээ. За гоё даалгаж авирлаа да. Хиймэл их мэхэндэн даацтай үлдэцтэй мэдрэмж сайтай барилдадаг бөхөө. За эндээс одоо зүүн талдаа авираад авсан юм байна Амарсайхан начин. За одоо өөрийнхөө үндсэн барьцаанд хүрээд тахимаар наваад ганцхан арагшин дэрлээ суулгаж гэжээ. За. За Өмнөговьчууд үнэхээр энэ жил бол сайхан наадаж байна. Одоо ер нь начин бол үнэхээр энэ жил бол барьцнаас одоо шийдвэрлэхээр болж байгаа шиг байна. За нар шуудагны барьцнаас бүр тойруул шахадтаад бүр их дээр гаргаж ирсэн. Бараг татах биш бараг барилдааны төгсгөлд тохоо шухуу болоод их дээр өргөж гаргаж үнэхээр одоо фертай гоё тэсэрсэн байна. Энэ дээр өвдгөн дээр гаргаж гоё тэсэрж одоо гаргасан байна. За мэхэн гүйцэлсэн. За ингээд За улсын начин Амарсайхан Сэнжигний ерсэн ямар гоё дунгуйлдсан бэ? Толгоогоор эгмэн доороос нь татаад ингээд дунгуйлдаад авсан байна. Наадамд одоо начин золоо батлах. Хавирлаа. Хөвсгөл аймгийн тосон цэнгэлсэн Мария Түхөө Монгол улсын арсан сэдвийн соднон дорж даян дэвжээний аймгийн арслан Батбаатараар дөрөв давлаа. За давхар шуудагны барьцаанд хүрсэн. За ингээд өөр барилдааны барьцаанд өөрөө алсын сэвний барьцаанд хүрсэн юм байна соднон дорж. Араа хүрээгүйчсэн зодогны ар хурмай дээрээс натгаж ирж баруун тал өвдгөөрөө авираад нисэлттэй хэлбэрээр гаргаж давжээ. За хадмарсан дагуулаад хөмөрлөө. За ман гоё хөмөрлөөдөө. За ярин жудоо бөхөр бол сталин сэвэр үнэлгээгээр шахуу хөмөрлөөдөө. За энэ хөмрөөг бол үнэхээр одоо хийгээд сурцсан юм байна. Ер нь бол одоо ер нь улсын начин Орхонбаяр. За зүүн талдаа сайхан сугадаад мордсон тэн дээр нь дагуулад хөмөрцсөн. Хөмрөөд бол одоо бүхийн олон төрлийн барилдаанаар бол цэвэр ялалт гэдэг чиг одоо гоё хөмөрчээ. Тэгээ бас энэ өндөр хүнийг одоо ингээд бас хөмөрнөө гэдэг тулгуухан өрсөн. За мөн Сэнжигний барьцаас ганцхан одоо зайлж татаад мэхэн гүйцээлээ. За Сэнжигний барьцаас дунгуйлж татаад мэхэн гүйцээлээ. Тавын даваанд хонож барилдана гэдэг саад Сэнжигний барьцаас зайлцсан байна. За цэргийн гарсан Жамбал Зоригт Баатар хоёрын барилдааныг удаашруулсан байдлаас харуулж байна. Зоригт Баатар бол өөрөө хоёр гар Сэнжигний барьцаанд хүрсэн юм байна. За гарын урдуураа ингээд таллах гээд Сэнжигний барьцаа доош нь дараа татчихсан юм байна. Их сонир Давчин Сэмбэ улсын начин Одбаяр хоёрын барилдаан. За Сэнжигнийхээ барьцаанд хүрсэнд гарын таллаа. За сөрө дахиндлаа. За мөн үнэхээр гар тахимдах мэхний одоо үндсэндээ бараг хичээлийг заачих шивтэй ирнэ. За хүний тархан мэхэнд яалт ч байхгүй л одоо орлоо одоо Сэнжигний барьцаа алдаад. За энэ дээр гарын таллаа сөрөө тахимдаад бүр их өөртөө итгэлтэй барилдаг начин. За энэ жилийн хувьд бол их бэлтгэл сайтай байгаа. Бас тэр их. Гэхдээ зүгээр пүрүү давг арслан бол их мэдрэмжтэй учраас нэг төдийлөн бас твдэж өөрийнх нь барилдаанд орохгүй байна. За суугдаа бариад тусан мушиглаа. Алсын сүвэний барьцаанд хүрээд авлаа та. Тэндээс хутгах гээд. За сайхан барьцаанд хүрсэн байна. Алсын шуудагны барьцаанд хүрлээ. За барьцны хувьд их л давуу боллоо доо Зоригт баатарын хувьд дөрөв хөллүүлээд авсан. За ард нь гарсан хүний хувьд бол яарч болдоггүй гэж ярьдаг. За. Авлаа. За Аранга аймгийн Батсамын харьяат алдар бие тамир спортын хороос Сокол компани аймгийн арслан Хүдэр Хулгаар 6 давж Монгол улсын харцаг сулын голзол хонголаа. Хэн энэс нүд За цацлаа. Авлаа. Ховд аймгийн Чандамалсан Мария Товд үхийн дэвчээ сүлдвийн тамир спорт хорооны бүх Монгол улсын зам Баатар хүүгийн пүрэв сайхан аймгийн арслан Зоригт Баатараар 7 давж Монгол улсын заан цолоо баттгалаа. За аргагүй одоо сайн зан гэдгээ харуулж дахин одоо төрийн хоёр наадамдаа 7 давж Монгол улсын заан цолоо баталлаа. Пүрэв сайхан заанд бол ойртсоор байна. За Сэнжигний барьцаа зүүн талд нь сонгогдсон юм байна. За барилдааны төгсгөл бол суулаа болгоод авсан байна. Хонгодоо дутуу дунгуут нь суулаа болгоцсон байна шүү дээ, тийм ээ. Хонгодоо суулаа дутуу дунгуй суулаа тэндээсээ тэгээд тэрсэгтэн дайраад нэгэн гүйцээж байна. Авсан. За сугандан сэжлээ мөн ч гоё урам их боллоо одоо. За гоё хөнгөн сэжээд авлаа да. Увс аймгийн дэс Мариад бүхийн Увснуур галын бүх Монгол улсын ярцах төрөөгийн Баасанхүү Аранга аймгийн Цэнхэр сумын бүх аймгийн арслан Ням очроор 3 давлаа. За хоёр бүхийн барилдааныг утаашруулсан байдлаас харуулах байх. Сэнжигний барьцтай барилдаж байсан байна. Баруун гар сэнжигний барьцтай Баасанхүү. За алдал суугаад ингээд сугандан сэжигдсэн ерөөсөө. Хөнгөн гаргаад ирсэн байна. Наадамдан аймгийн цолтой шууд түрүүлсэн бас ховорхон үндэсний бүхийн ховорхон амжилтын эзэн юм бөх байгаа. За пүрэв сайхан заан ч хөлийн шүүрлээ дээ. За ийм л уран барилдаантай. За урд дуран гүйлгээд баруун хөлийн шүүрээд нэлээ нарийсгаж гаргаж ирээд авч байна. Бэлтгэл сайн байгаа хөгжил харагдаж байна. Цочоогоод за жаахан талалсан юм байна. За тэгээд нарийсгаад.